Амар мэнд амгалан сайн байна уу? Монгол Улсын тэргүүний сум болох Төв аймгийн Алтанбилэг сумаас Монгол адуучийн энтертейнментийн уран бүтээлчид, Төв аймгийн адуучдын холбоо, Төв аймгийн Алтанбилэг сумын адуучдын холбоотой хамтарч тэдгийн улирлын тооллын 17 дугаар жарны модон могой жилийн өвлийн тэргүүн сарын шинийн 23-ны өдөр буюу аргын тооллын 2025 оны 12 дугаар сарын 12-ны өдөр Төв аймгийн Алтанбилэг сум Алтан овоо 3 дугаар багийн нутаг Зүрхийн ам Сүмбэр сумын адуучдын холбооны тэргүүн Зоригоогийн Билгүүний адуун сэрэгт Төв аймгийн Төвийн бүсийн аварга шалгаруулах адуучин тэмцээн өргөн дэлгэр амжилттай зохион байгуулагдсан юм. Нийслэл Улаанбаатар хоттой хаяа залгасан цөөхөн сумдуудын нэг нь Алтанбилэг сум. Хатан туул голынхоо дэнж дээр Алтанбилэг аманд нутагладаг. Алтанбилэг сум нь Монгол төдийгүй дэлхийд нэрээ гаргасан Хустайн байгалийн зогсолбор газар бий. Хустайн байгалийн зогсолбор газар нь 1992 онд байгалийн нөөц газраар хамгаалагдаж хүн төрөлхтөнд үлдсэн цорын ганц зэрлэг адуу бол Монгол дахь дэлхийд үлдсэн цорын ганц зэрлэг адууг өсгөн үржүүлэх ажил өнөө ч үргэлжилсээр байна. Дэлхийд устан мөхөж байсан тахийг эх нутаг буюу Монгол улсад 1992 онд Баруун Европоос 20 гаруй тахь авчирсан юм. 2020 оны 8 дугаар сарын 6-нд Америкийн Техас мужид хүнд хэзээ ч гаршаагүй онгон зэрлэг тахийн унагыг анх удаа эсийн аргаар төрүүлж байв. Тахь нь хонгор шаргал зүстэй, толгой томтой, босоо сөвгөр дэлтэй, хамрын нүхний дээд талаараа цайвар, шилд өвдөгний ард тал боривндоо үл мэдэгдэхэн хөндлөн хар зураастай. Гадны эрдэмтэд тахийн тухай ярихдаа монголчуудын зан заншлыг ихэд судалж, монголчууд өвөг дээдэс эрт цагаас эхлэн зэрлэг тахь болон адуу морьдоо хийморь хэмээн бэлгэдэж тахин шүтэж биширч ирсэн гайхалтай үндэстэн хэмээн онцолдог юм. Тахь усталгүй өсөн нэмэгдэж буцаж эх орон эх дэлхийдээ ирж байгаа нь монголчуудын төдийгүй хүн төрөлхтний баяр болж өдгөө дэлхийн нийтэд 2000 гаруй тахь амьдарч байгаагаас 500 гаруй нь эх байгальдаа нутаг нугадаа эрх чөлөөтэй идээшин амьдарч байгаа билээ. Ийнхүү Төв сайхан нутгийн Төвийн бүсийн аварга шалгаруулах адуучин тэмцээнийг Төв аймгийн адуучдын холбооны тэргүүн Үүрцайхын Чинзэрэг, Дэд дарга Өсөгжаргалын Баяндалай, нарийн бичгийн дарга Цэрэнжамцын Чанцал Дулам, Алтанбилэг сумын адуучдын холбооны тэргүүн Даваадоржийн Пүрэвхишиг, Сүмбэр сумын адуучдын холбооны тэргүүн Зоригоогийн Билгүүн нарын санал санаачилгаар зохион байгуулагдсаныг дуулах нь зүйтэй болов. За, сайн байцгаана уу. Энэ өдрийн мэндийг хүргэе. Би Төв аймгийн адуучдын холбооны ерөнхий нарийн бичгийн даргыг хийгээд 5 дахь жилийнхээ бүсийн аваргыг эхлээ байж байна. За, манайх болохоор 10 бүсийн аварга эхэлсэн. Жилд 3 бүсийн аварга хийдэг. Одоо Монголын хамгийн олон сумтай аймаг гээд 3 хувааж хийж байгаа бүсээ 9 9 аймгаар. Тэгээ өнөөдөр 2 дахь бүсийн аварга маань эхлэх гээ байж байна. 14-нд болохоор Эрдэнэ суманд 3 дахь бүсийн аварга маань хийгээд хаалтаа хийнэ энэ жилийн бүсийн аваргынхаа. За, тэгээ ингээд Төв аймгийн адуучин залуустаа бүс бүсийн төлөөлөөд аварга болох гээд ирж байгаа нийт залуучуудаа бүгдээрэнд нь амжилт хүсье. Төв аймгийн Төвийн бүсийн аварга шалгаруулах адуучин тэмцээний эхний сум болох Аргалан сумынхан маань гарч иржээ. Аймгийн аварга адуучин Батсайханы Баасансүх, сумын аварга адуучин. Баяа Мөнх-Эрдэнэ, Базаррагчаагийн Бямбачор, Жаналбийн Юмжав, Батхүүгийн Түмэн-их, Цогтбаатарын Долгион, сумын аваргатаа 2 дугаар байр шалгарч байсан Мөнхсайханы Дэлгэрмөрөн, Энхбаатарын Төгөлдөр, Баатрын Гансүх нар гарч иржээ. За 2022 онд аймгийн аварга Аргалан сум цагаан хөтөл зохион байгуулж байлаа. Төв аймгийн адуучдын холбоо аймгийн бүсээ 6 өдрийн дотор л амжилттай зохион байгуулсан. За эхний адуучин Базаррагчаагийн Бямбачир гарч иржээ. За шүүраа шүүрээд уургаа шүүрч байна. За 9 оноотой морьтой шургуулж байна. За дөрвөн адуу гарчээ. Уургын морио явуулаад хонгор морийг шургуулсан. За бүхэл 9 оноогоо аваад 18 оноотой болж байна. За одоо салхийг ч сайхан нээж энэ да. Явган шургуун дээр уургалах юм бол 27 оноотой болоод тасрах нэ. За Бямбачир одоо сайн адуучин байна. За явган шургуун дээр нь ганц адуу гаргаж өгч байгаа юм байна. За хараатай байх хэрэгтэй дээ. За дутчихаж байна. За Аргалан сумын дараагийн адуучин хүү долоо цагаан хөтлөөр нутагладаг аймгийн аварга адуучин Батсайханы Баасансүх гарч ирж байна. За аймгийн аваргатаа түрүүлж байсан сумын аваргатаа ч түрүүлсэн сайн адуучин. За 9 оноотой морьтой шургуулж байна. За ганган бугуулдаа хурдан дөрөвчлөөд адуу зогсоож байна. За нийлбэр нь 18 оноотой болж байна да. За явган шургуун дээр нь 3 адуу гарсан. Өөрөө голоор нороо задлсан. Энэ бол адуучны мэдрэмж. За сайхан бугуулдаад за үндсэндээ 3 дөрөлдөө бүх оноогоо аваад 27 оноотой болоод тасарч байна да. За эхний хоёр адуучин нэр ганган юм аа. Хоёулаа гарч ирээл оноог өндөр барьчлаа шүү. За хойноос нь гарч ирэх адууч тунчир хариуцлагатай алдах эрхгүй боллоо доо. Салхийг бол одоо сайхан нээж байна. За дараагийн адуучин Жаналбийн Юмжав сартай хонгор морьтой явсан уургаа шүүрч байна. За гурван оноотой морьтой шургуулсан. За сумын аваргатаа хоёр удаа хүрээлэн медаль хүртсэн адуучин. За дараагийн адуучин Батхүүгийн Түмэн их ташуура алдаж байгаа юм байна. За уургын морь ч уурган дээгүүр гарсан. За тэр хүнэндээ морио алдуулаа уургаа шүүрч байна. Хариуцлагатай халзан морио явуулсандаа уургын морь ч одоо сайхан морь байна. Сайхан явж шүү. Дарвихад л хөдөлж байна. За дараагийн адуучин сумын аварга адуучин Баяагийн Мөнх-Эрдэнэ гарч иржээ. Хонгор морьтой. За ташуур уургаа хоёулыг нь алдаж идэг. За хол хоёрын шургуу тэмцээн сайн оролцдог залуу. Давцал адуучин залуу да. Өнөөдөр болсонгүй. Цогтбаатарын Долгион гарч ирж байна. Алаг морьтой. За морийг гуйдаа хөдөлгөсөн ташуураа шүүрч байна. За уургын морины явдлаа зассан уурган дээр уургын морь холоор өнгөрчлөө. За морьтой шургуун дээр нь гурван адуу гарсан. Хушуулдчихж байна. За дараагийн адуучин Мөнхсайханы дэлгэр мөрөн цагаан морьтой явсан. За ташуураа шүүрч байгаа болоо да. За морины явдлаа зассан хоёр талдаа сэлгэх нь уургаа алдаж байна. За гурван оноотой л одоо шургуулж байгаа ганц морь гарч ирсэн хонгор морь уургалсан. Уургын морь түгдсэн болов өөрөө хэтэрхий сунаад уургалчих. За Аргалан сумын дараагийн адуучин Энхбаатарын төгөлдөр За ташуураа шүүрээд за морины явдал чигээрээ сайхан гарч ирсэн уургаа алдаж байна. За морьтой дээр хонгор алдсан морь гарч ирсэн уургалсан. За нийлбэр оноо 6 оноотой болж байна. Уур ташуурын оноо нийлээд за бид бүхэн удаашруул харж байна. За эхний адуучин 27 оноотой байгаа. Тун хариуцлагатай да. Явган шургуун дээр уургалсан заар урагшаа гიშгтэл алдаад уначихсан. За ямар тач уургаа алдахгүй шууд тайл залуу байна. За Баатрын Гансүх Аргалан сумын сүүлийн адуучин. За ташуураа шүүрээд за морины явдлаа засаад уургаа шүүрч байна. За морьтой шургуун дээр нь тай хүрмээр гарсан зөв талаасаа уургалсан алдаж байна. За Төв аймгийн Аргалан сумын адуучин залуучууд маань сайхан оролцоод оноог өндөр болгочихж байна. Тун хариуцлагатай болгож байна. Адуучид маань алдах эрхгүй л болж байна гэсэн үг. За дараагийн сум болох Баянзогт сумын адуучин залуучууд гарч ирж байна. За сумын аварга адуучин Ганзоргийн Амгалан Баатар, Батжаргалын Энхбаяр, Пүрэвжавын Хүрэлсүх, Эрдэнэ булганы Даваа Цэрэн, Батжаргалын Нэмэх Баяр, Ган Эрдэнэ, Ганболдын Нанзад нар гарч иржээ. За сумдууд маань сумын аваргаа зохион байгуулад за сумаасаа шалгарсан залуучууд аймгийн бүсдээ өөрийнхөө. чадварыг сорж байна. За, Монгол эх оронд адуучин тэмцээн сайхан хөгжиж, за тухайн сумын засаг даргын тамгын газар, аймгийн засаг даргын тамгын газрынхан ойлгож бас дэмжин ажилладаг болсон. За, энэ жил Төв аймгийн аврагч нар адуучин тэмцээн Төв аймгийн Сэргэлэн суманд за байр шагнал өндөртэй зохион байгуулагч харагдсан. Баянцогт сумын аварга адуучин Ганзориг Амгаланбаатар за аваргын морьч сайхан морь байна да. Уургаа шүүрч байна. За, 3 оноотой морьтой шургуулж байгаа. Морьтой шургуунд нь хүрэн морийг уургалсан. За, бүхэл 9 оноогоо аваад нийлбэр оноо нь 12 оноотой болж байна. За, аюухан шургуун дээр 9 оноо бол 21 оноотой болохоор байна. За, уургын хонгор мориороо шургуулсан байна. Явган шургуун дээр ганц адуу гаргаж өгсөн. За, алдах юм байхгүй дээ. Ганц адуу гарсан. За, Бадjarгалын Энквир хар морьтой явсан морины зөвлөд тонгоосон ташуураа алдаж байгаа юм байна. За, морио хөдлөсөн уурган дээр бас хүрсэнгүй. Морьтой шургуун дээр ганц адуу гаргаж өгсөн. Алдаж байна. За, сартай хонгор морьтой Пүрэв жавын Хүрэлсүх гарч ирж байна. За, уургын морь чигээр орж ирээл уургаа шүүрч байна. Сайн шуургын морь байна. Морьтой шургуун дээр ганц морь гарсан. Уургалсан байран дээр нэргүүлээл. Сартай юу саргийг нь хараал. Бүхэл 9 оноо аваад нийлбэр оноо нь 12 оноотой болж байна. За, бид бүхэн удаашруул харж байна да. За, яг л одоо нарийн нандин шургуулж урагш нь одоо гიშгэдэл өгөхгүй эргүүлсэн байна. Явган шургуун дээр нь хонгор алдсан морь гарсан дутаж байна. За, дараагийн адуучин Эрдэнэ булганы Даваа цэрэн. За, ташуураа шүүрч байгаа байна. Хоёр талдаа сэлэхэндээ уургын морь уурган дээгүүр гарцсан. Алдаж байна. За, морьтой шургуун дээр зөв талаасаа шургуулах нь гурван морь гарсан. За, жоохон дутчихлаа шүү. За, Бадjarгалын нэмэх баяр хар морьтой явж байна. За, ташууран дээр нэлээн дутсан уурган дээр тонгоосонгүй. За, морьтой шургуун дээр бугуйлдах бололтой ганц дугарсан алдаж байна. За Ган Эрдэнэ шарга морьтой явсан уургын морь нэлээн гуйдаад хөдлөглөөд. За, ташууран дээр алдаж байгаа маань морины явдлаа засаад уургаа шүүрч байна. За, бага оноотой морьтой шургуулж байна. За, эхний ядуучин 27 оноотой болсон. За, Баянцогт сумын сүүлийн ядуучин Ганболдын Нанзад хар алдсан морьтой явж байгаа юм байна. За, ташуураа алдаад морины явдлаа засаад уургаа шүүрч байна. За, 3 оноотой морьтой шургуулж байна. Морьтой шургуун дээр уургалаад 6 оноо аваад за нийлбэр оноо нь 9 оноотой болж байна. За, аюухан шургуун дээр нь хоёр адуу гаргаж өгч байна да зохион байгуулагчид. За, хоёр адууны цаад талыг шургуулад шар хэрмэрэг ургалсан тэр чигтээ гараад явчихж байна. Дараагийн сум болох Баянчандам сумын адуучин залуучууд гарч ирж байна. За, сумын аврагтаа 3 удаа түрүүлсэн Жамбал Жамцын Ширэв, Мягмар сүрэнгийн Мөнхөргөл, Баатрын Доржсүрэн, 2025 оны сумын аварга адуучин Гансүхийн Баасанжаргал, Отгонтөрийн Ганбат, Бямбасүхийн Цолбон, Бямбагийн Баттүшиг нар гарч иржээ. За, Монголын адуучдын холбоо адуучин залуучуудаа оноогоор нь нэрэмбилж чансаа тогтоодог болсон. За, 2025 оны чансаа нь 12 дугаар сарын 30-нд гарна. За, 2026 онд чансан өндөр адуучин тэмцээнийг бас зохион байгуулнаа. Сумын 3 удаагийн аварга адуучин Жамбал Жамцын Ширэв гарч ирж байна. Хар алдсан морьтой. За, ташуураа шүүрээд нөгөө гартаа сэлгээд уургаа шүүрч байна. За, бас л хурдан залуу биш үү. Авхаалчтай самбаатай адуучин маань морьтой шургуун дээр нь хоёр морь гарсан. Уурганы хувийн тасарчих юм аа. Сайхан уургалсан шүү дээ уг нь. Явган шургуун дээр ганц морь гарсан. Арай л жоохон ойрхон гарцсан нөгөө юу. За, өөрөө хойш нэг алхуулж та бараг болохоор ээжтэй. Мягмар сүрэнгийн Мөнхөргөл сартай хонгор морьтой явж байна. Ташуураа алдаж байгаа маань морины явдлаа зассан уурган дээр бас л тооцоолол алдаж байна. За, морьтой шургуун дээр ганц морь гарсан. Бугуйлдсан. За, Баатрын Доржсүрэн хүрэн морьтой явсан аваргын. Ташуураа шүүрээд ташууртай гараар уургаа шүүрч байна. За, бүхэл 9 оноо аваад морьтой шургуулж байна. Дөрвөн морь гарсан бугуйлдсан да. Сартай хүрэн морийг бугуйлдаад дуугаа зогсоож байна. Явган шургуун дээр нь гурван морь гарсан. За, явган дээр бас л бугуйлдсан да ханруулж ирээд за тэр чигтээ чирэгдээд гараа авчижээ штэ. За, гурван төрөлдөө сайхан л оролцож байна. За, Гансүхийн Баасанжав. За 2025 оны сумын аваргадаа дөрвүүлж сумын аваргын адуучин болсон залуу. За шүүр уурган дээр оноо авсангүй. Морьтой шургална. За морьтой шурган дээр 3 морь гарсан алдчихж байна. Отгондөрийн Ганбат. За уургын морьч сайхан явж байна. Шүүрэн дээр нэлээн дутаж байна. За морины явдлаас уурга шүүрсэн шүүрээр алдчих юм даа. Морьтой шурган дээр нь хоёр морь гарсан. Зөв талаас уургалж байна. За Бямбасүхийн Соломон гарч ирж байна. За ташуур дээр нэлээн дутсан морины явдлаас уурга өвзөр дөрвөн шүүрээд за ямар таж 3 оноотой болоод морьтой шургалах эрхээ авч байна. За морьтой шурган дээр нь 5 морь гарсан. За Баянчандам сумын сүүлийн адуучин Бямбагийн Баттүшиг. За уургын морь дарж орж ирээл ташуураа шүүргэсэн боловч алдаж байна. За одоо харин бие барилгүй сайхан уурга шүүрч харагдаж байна. За 3 оноотой морьтой шургуулсан 4 морь гарсан. За одоо байран дээр нь эргүүлээд. За жоохон яваад эргүүлсэн юм уу даа. За тэгэхдээ сайхан уургалдаг залуу байж шүү. Уургын морьч одоо сайн юм даа дагаад хөдөлж байна. За түгжсэн бол уургаа алдахаар байна шүү сая бол 9 оноотой тэмцээн өндөрлөж байна. За дараагийн сум болох Борнуур сумынхан маань гарч иржээ. За Борнуур сум нь аймгийн бүсийн аварга шударга адуучин тэмцээнээ зохион байгуулж байсан. За хоол хоёрын шургуу тэмцээн аймгийн аварга аймгийн бүс амжилттай оролцож байсан Лувсанжаравын Содонжамц, Тэмүүлэнбаярын Өлзийсайхан, Мөнхбатын Ган-Өлзий, Баасандоржийн Мөнхсоёл нар гарч ирж байна. За Борнуур сумаас энэ жил дөрвөн адуучин залуу за сумаа төлөөлөн оролцож байна. За Лувсанжаравын Содонжамц хонгор морьтой явжээ. За шансаа өндөр адуучин тэмцээнд нэр нь байсан. За өөрөө ирж оролцоогүй. Сайн адуучин залуу даа. За морьтой шурган дээр нь хоёр морь гарч ирж байна. Уургалсан. За одоо уначих юм аа. Явган шурган дээр нь халзан морь тулсаа. Тооцоолол алдаж байна. За Тэмүүлэнбаярын Өлзийсайхан. За төшүүрэ алдаж байгаа юм байна. Морины явдлаа зассан уургаа шүүрч байна. За морьтой шурган дээр нь хоёр морь гарч ирж байна. Толгоо унасангүй. За Мөнхбатын Ган-Өлзий хээр морьтой явсан уургын морь нь за уургын морины хурдан ч одоо сайхан юм дажигдхан уургаа шүүрч байна. Алаг морийг уургалсан боловч алдаж байна. За Борнуур сумын сүүлийн адуучин Баасандоржийн Мөнхсоёл. За морины зөв тал тонгойсон ташуураа алдаж байгаа маань. За хоёр талтай сэлгэндээ уурган дээр бас дутаж байна. За морьтой шурган дээр гурван морь гарсан. Алаг морийг бугуйлдсан боловч алдаж байна. За дараагийн сум болох Батсүмбэр сумын адуучин залуучууд гарч ирж байна. За Батсүмбэр сум 22 оноос хойш сумын аварга жил болгон уламжлал болгон зохион байгуулж байна. За Батсүмбэр суманд Монголын анхны 500 адуучин залуучууд чуулсан тэмцээн уралдааныг мистер Соновын Нямсүрэн за Батсүмбэр сумын адуучдын холбооны тэргүүн Төв аймгийн адуучдын холбооны дэд дарга Өсгөжаргалын Баяндалай нар хамтран зохион байгуулсан. За тэргүүн тэмцээнд Монгол эх орны өнцөг булан бүрээс за бугуйлдаа сайн адуучин залуучууд ирж өөрсдийгөө сорьсон. Адуучдын холбооныхоо тугийг бариад алаг морьтой гарч ирж байгаа адуучин бол шилдэг 25 шалгарсан аймгийн аварга адуучин Рэгзэнгийн Пүрүдөрж, за аймгийн аварга адуучин Нармандахын Энхболд, за мөн 500 адуучин тэмцээнээс адуу малыг шахаж хураасан Буянжаргалын Намхай, Баттогтын Лхагвасүрэн нар адуу малаас шахаж өгөөд бас тусалсан. За өнөөдөр ч бас өөрийгөө сорж байгаа юм байна. За дараагийн адуучин Хүрэлбаатарын Ганболд нар Батсүмбэр сумаа төлөөлөн оролцож байна. За аймгийн аварга адуучин Рэгзэнгийн Пүрүдөрж алаг морьтойгоо явсан. За уурган дээр хойноосоо тонгоогоод үзүүр дүгэнийг тонгоогоод алдаж байна. За морьтой шүргэн дээр нь дөрвөн морь таван морь гарч ирсэн. Бугуйлдсан болж алдаад л тэмцээн өндөрлөж байна. За Монголын анхны чансаа өндөр адуучин тэмцээнд очиж оролцсон аймгийн аварга адуучин Нармандахын Энхболд гарч ирж байна. За морьтой шүргэн дээр дөрвөн морь гарч ирсэн. Алдаж байна. Явган шүргэн дээр ганц морийг гаргаж өгч байгаа юм байна. За уургасандаа ямар тач ханруулж ирээл за өөрөө гიშгэдэл алдаад унаад тэр чигтээ гараа явчихж байна. За Буянжаргалын Намхай гарч ирж байна алаг морьтой. За ташууран дээр нэлээн дутсан уургын морины явдлыг сад уургаа шүүрч байна. За 3 гранаттай морьтой шургуулж олон морь гарсан. За нилээн чирэн дагаа явчлаа да. За уг нь боголцсон гар авчиж байна. За Баттогтын лав үсрэн за 500 адуучин тэмцээнийг Сономын нэмсэр найзтайгаа хамтран зохион байгуулаад үзсэн залуудаа. За шүүр уурган дээр оноо авч чадсангүй. За бугуулын төрөлдөө бол сайн. За Батсүмбэр сумын сүүлийн адуучин Хүрэл Баатарын Ганболд. За тэшүүрээ алдаж байгаа юм байна. За хоёр талдаа сэлгэх нь уургаас алдаж байна. За гурван морь гарч ирсэн. Уургын морио явуулсан. Нилээн жирэн шахаж яваад уургалсан боловч алдаж байна. За дараагийн сум болох Баян-Өнжүү сумынхан маань гарч ирж байна. За 2025 оны сумын аварга адуучин Энкулдын Эрдэнэчэр 2025 оны сумын аваргад хоёрдугаар байршил гарсан Амар сайхны Дашдорж сумын аваргад гуравдугаар байршил гарсан Отгонбаярын Чулуун даваа сумын аваргад дөрөвдүгээр байршил гарсан Эрдэнэ соёлын Түмэн Дэмбэрэл 2024 оны сумын аварга адуучин Амар сайхны Дашцэрэн Баатар чулууны Шагдар жав Дашбаатарын Баднаа Нимбов Намнан Доржийн Туваа найдан Ганбатын Рэнцэн Надмид Цэрэнгийн Санжаа нар гарч иржээ. За Баян-Өнжүү сумын эхний адуучин, сумын аварга адуучин Энквалтын Эрдэнэчэр. За тэшүүрээ алдаад уургаа шүүрч байна. За морьтой шүргэн уургын морь хөдлөгсөндөө ганц морь гарсан алдаж байна. Сумын аваргад хоёр дахь байршил гарсан Амар сайхны Дашдорж. За тэшүүрээ алдаад уургаа бас алдаж байгаа юм байна. За морьтой шүргэн дээр нь гурван морь гарсан. Уургалсан. За гэхдээ уургаа алдаагүй, уургын морио ч алдаагүй. Сайхан уургалж байна. За Отгонбаярын Чулуун даваа. За ташуура шүүрээд ташуура нөгөө гартаа сэлгээд уургаа шүүрч байна. За 9 оноотой морьтой шургуулж байна. За алдсан морийг байран дээр нэргүүлээд бүхэл 9 оноо аваад 18 оноотой боллоо доо. За 2025 он сумын аваргад 3 дугаар байршил гарсан ядуучин залуу. За ямар таш 18 оноотой болж байна, бүхэл 18 оноотой. За аюулгүй шургуун дээр нь 2 морь гарсан. Бас л тогтоож байна. За бүхэл оноо нь 27 оноотой болоод тасарчлаа штэ. За хоёр адуучин залуу 27 оноотой. Тасарч байна да одоогийн байдлаар. Өвлийн нөхцөлд за болигооны төрлийг ч бас оруулахгүй ч ажис болно. За Эрдэнэ соёлын Түмэн нэмрэл. За уургын морь явуулсан ташуураа шүүрээд нөгөө гартаа сэлгээд за уургын морины явдал алдахгүй сайхан шүүрч байна. За сумын аваргад энэ жил дөрөвдүгээр шалгарсан ядуучин залуу. За морьтой шурган дээр нь харин. За өөрөө ч уналаа адуугаа ч унагалаа. За ямар тач уургаа алдаагүй. Явган шурган дээр нь ганц морийг гаргасан. Сартай өрн морийг за сонсож байна оо. За асал сайн ядуучин залуу гурван төрөлдөө жигдхэн оролцоол. За сэтгэл дүүрэн сайхан жаашаа алхаж харагдаж байна. За 2024 оны сумын аварга адуучин Амар сайхны Дашцэрэн за ташуураа алдаад уургаа шүүрч байна. За 2025 оны сумын аваргад 5 дугаар шалгарсан ядуучин морьтой шурган дээр харин уургалсан. Уурга шүүрэн дээр 3 оноотой байгаа. За нийлбэр оноо 9 оноотой болж байгаа юм байна. За эхний хоёр адуучин 27 оноотой болоод тасарчихсан. За адууч тэр нь хойноос нь нөхөж яваа штэ. Явган шурган дээр нь хоёр морийг уургалаад уургалдж байна. За сумын аварга адуучин Баатар жулууны шагдар жав гарч ирж байна. Бас л урт уургаар уургалдаг залуу. Уурга нь урт байх тусмаа л нарийн нандин уургалдаг залуу да. За Дашбаатарын Баднаа Нимбов. За тэшүүрэн дээр нэлээн дутсан уургын мориосоо уургаа шүүргэсэн боловч бас алдаж байна. Морьтой шурган дээр нь 3 морь гарсан. Алдаж байна. Нам нам дэржийн Туваа найдан. За тэшүүрээ алдаж байгаа маань уургын морь хулгайд ах чинь за уургаа шүүрээд 3 оноотой болж байна. Морьтой шурган дээр нь алаг морь гаргаж өгсөн. За арай л жоохон дутуу уургаа ажиллаа да. Рэнцэн хонгор морьтой явсан. За шүүрээ алдаж байгаа юм байна. Уурган дээр уурган морь гарчих юм аа. За уургаа авах боломжтой байсан. Тооцоол алдаж байна. За морьтой ширүүн нь хоёр морийг гаргаж ирж байгаа юм байна. Уурган морио явуулсан. За Баян-Хүнжүү сумын сүүлийн адуучин Надмид Цэрэнгийн Санжаа гарч ирж байна. За энэ жил талын түмэн адуучин тэмцээнд Баян-Хүнжүү сумаа төлөөлж Отгонбаяр оролцсон. Хан Энтийн нутаг хааны өндөр дэвэн дээр очиж оролцсон. Явган ширүүн дээр ганц морь гаргаж өгсөн. За уургалаа. За нийлбэр оноо 15 оноотой болсон. Эхний адуучин 27 оноотой болоод очих дээр хойноос нь очих боломжгүй болчихж байгаа юм л да одоо ингээд. За энэхүү тэмцээнийг нутаг дээр гардан зохион байгуулж байгаа. Алтанбулаг сумын адуучин залуучууд гарч ирж байна. За Алтанбулаг сумын адуучдын холбоон тэргүүн Даваа Доржийн Бүрүүх шиг. За улсын төвийн бүсийн аварга адуучин Батсайханы Бэхбат, за аймгийн бүсийн аварга адуучин Энхтайваны Хошинбаяр, Оюун Чимгийн Оргилолд, Отгон-Өлзийгийн Баасанжав, Ганхуяг, Баттулгын Батзаяа, Жагар Доржийн Төрболд, Лхагвагийн Мөнх Тэмүүжин, сумын аваргатаа 5 дугаар байр шалгарсан Отгонбаярын Дамбирал нар гарч ирж байна. Асал тэмцээн уралдааныг зохион байгуулаад сурталчилсан адуучин залуучууд за өнөөдрийн тэмцээн уралдааныг сайхан морьдоо ялгачихсан. За адуучин залуучуудаа яг л жигтэхэн морьд гаргаж өгөөд ямар нэгэн маргаан гаргаагүй. За улсын бүсийн аварга адуучин Батсайханы Бэхбат морь явуулсан Дашуура шүүрч байгаа юм байна. За морины явдлаас уургаа шүүрч байна. За морьтой шурган дээр нь ганц морь гарч ирж байна. За уургын морь явуулсан. Жоохон зангачуугүй юу. За аймгийн бүсийн аварга адуучин Энхтайваны Хошинбаяр. За сумын аваргатаа дөрөвдүгээр байр шалгарсан адуучин за шүүраа шүүрээд уургаа шүүрч байна. За 6 оноотой. За морьтой шурган дээр нь уургалаад 9 оноо авч байна. За нийлбэр оноо нь 21 оноотой болсон штэ. За явган шурган дээр сайхан уургалууч оноо дээшээ гарч ирэхээр байна. Явган шурган дээр нь уургалаад адуугаа унагаачих юм аа. За нийлбэр оноо нь 21 оноотой болж байна. За Оюун Чимгийн Оргилолд их хашир огч нэ дашуура алдаж байгаа юм байна. Морины явдлаа сайхан чангадаад уургаа шүүрч байна. 3 оноотой морьтой шургуулж байна. За морьтой шурган дээр уургалсандаа за одоо суулгана. За нилээ явж байгаа адуугаа зогсоогоод нийлбэр оноо нь 6 оноотой болж байна. За явган шурган дээр 9 оноо бол 15 оноотой болно. За эхний адуучин залуучууд 27, 21, 18 оноотой байгаа. Алдаж байна. За Отгон-Өлзийгийн Баасанжав. За одоо шүүраа шүүрээд загварга гарандаа метрсээр гал авч чадсангүй дээ. 3 оноотой морьтой шургуулж байгаа юм байна. За ганц морь гарсан. Алдаж байна. Цагаан үеиг зааврын морь явуулсан ташуураа шүүрч байна. За уургын морио гуйдаж бас үзэж байна да. За ямар тач хоёулыг нь аваад 9 оноотой морьтой шургуулж байна. За морьтой шурган хоёр морь гарсан бор морийг шургуулсан. За адуугаа суулгана да одоо. За явган шургуун дээр нь хоёр адуу гарсан дутчихж байна. За Баттулгын Батзаяа халзан морьтой явж байна да. За шүүраа шүүрээд нөгөө хортоо сэлгээд уургаа шүүрч байна. За морины хурц ер нь жигтэхэн орж ирээ шүүрч харагдаж байна. Морьтой шурган дээр ганц морь гарсан. Явган шурган дээр нь хоёр морь гаргаж гисэн. За цаанаас нь сугалаад аваад үлдэж байна да. За явган шурган дээр үнэхээр гоё уургалж байна. За би түүхэн удаашруулаад харж байна. Сайн адуучин залуу хоёр адууны цаад талыг уургалдаг гэдэг. Үнэхээр сайхан уургалж байна. За Төрболд. Морь явуулсан. За шүүр алдаж байгаа маань морины явдлаас асан уургын морь уурган дээгүүр гараад нойлчлаа шүү. За морьтой шурган дээр нь ганц морь гарч ирж байгаа юм байна. Бушуултчлаа. За Лхагвагийн Мөнх Тэмүүжин. За шүүраа шүүрээд за морины явдлаас ташууртайгаар уургаа шүүрч байна. За морьтой шурган дээр нь гурван морь гарсан. Ханруулж ирээл уурга нь мултарч байна. За явган шурган дээр нь хоёр морийг гаргаж ирж байгаа юм байна. За байран дээр нь эргүүлээд бүхэл 9 оноо авчиж байна. За бид бүхэн удаашруулаад харж байна да. Сайхан уургалдаг залуу байна. Сумын аваргатаа 5 дугаар шалгарсан Отгонбаярын. Дэмбэрэл. За шүүрэн дээр нэлээн дуцсан морины явдлаа засаад гуургаа шүүрхсэн боловч уурган дээр дутаж байна. Морьтой шүрэн дээр ганц морь гарсан. За ханар болж ирээд уургаа алдаад тавьчихж байна. За Алтанбулаг сумын сүүлийн адуучин. За сумын адуучдын холбооны тэргүүн Даваа доржийн пүрэв шиг. За би сүүлийн мушиг яа л гэсэн юм бол таа шүү. 3 оноотой морьтой шургуулж байна. Дөрвөн морь гарсан хонгор халдсан морийг эргүүлээл авч байна. За аюухан шургуун дээр нь ганц морь гарсан. За байран дээр нь эргүүлээд бүхэл 9 оноогоо аваад 18 оноотой болж байна. За бид бүхэн удаашруулалт харж байна. За өнөөдрийн тэмцээн аваралдааныг Алтанбулаг сумын адуучдын холбооныхон за Дэгжурамтай зохион байгуулж байна. За дараагийн сум болох Жаргалант сумын адуучин залуучууд гарч ирж байна. За Ганбаатарын Идэр сайхан, Бат Эрдэнэ, Гончиг Арчаагийн Дашдорж, Нэмжавын Мөнгөн Жолоо, Алтан Эрдэнэ, Батнасангийн Батбаяр, Ганбалдын Мандах сайхан нар гарч ирж байна. За Жаргалан сумын эхний адуучин Ганбаатарын Идэр сайхан явжээ. Хүр морьтой. Ууран дээр нэг тонгойж үзээл бас уургаа алдаж байна. За морьтой шурган дээр нь ганц морь гарсан. За дутаж байна. За Бат-Эрдэнэ за ташуураа алдаж байгаа юм байна. Морины явдлаа засаад уургаа шүүрч байна. За 3 оноотой бугуйлдаж байгаа юм байна шүү. Олон адуу гарсан. За ямар тач бугуйлдсан дөрөвчилж амжсангүй. Тэр чигтээ гараа авчиж байна. За Гончиг Арагчаагийн ташторч. За ташуураа алдаж байгаа юм байна. Уургаа шүүрнэ. За уурган дээр бас уургын морь холоор өнгөрчиж байна. Морьтой шурган дээр 3 морь гарсан. Зөв талаасаа уургалсан. Алдаж байна. За Мөнгөн жолоо. За морийг гуйдаа хөдөлгөсөн. За ташуураа алдаж байгаа маань үгэн сайхан тонгоосондоо уургын морь уурган дээр гараад уургаа алдаж байна. За морьтой шүргэнд хоёр морь гарсан. Оноо бол аваагүй байгаа. За Баатарын Алтан Эрдэнэ. За ташуураа шүүрч байгаа юм байна. За морины явдлаас уургаа шүүрсэн. За морьтой шүргэн дээр гурван морь гаргаж өгч байгаа юм байна. Дутаж байна. За Батнасангийн Батбаяр бор морьтой гарч байгаа юм байна. За морины зөв тонгоосон ташуураа шүүрээд уургаа шүүрч байна. Сайхан шүүрдэг залуу байна өө бас л төвгүүн шүүрээд авч байна. Уургалсан болж уургаа алдаж тавь тугаал нольж гарагдаж байна. Явган шурган дээр бас л дөрвөн адуу гарсан. Явган дээр бугуйлдсан алдаж байна. За Жаргалан сумын сүүлийн адуучин Ганбалдын Мандах сайхан морины зөв тал тонгоосон ташуураа алдсан уургаа бас алдаж байна. За морьтой шурган дээр нь хоёр морийг гаргаж өгч байгаа юм байна. Дутаж байна. За дараагийн сум болох Сүмбэр сумын адуучин залууч гарч ирж байна. За өнөөдрийн тэмцээн уралдаанд адуун сүрэг оруулж дэмжлэг үзүүлсэн Зоригоогийн Бэлгүүн, Зоригоогийн Бэлгүүн тулга, Бат Даваа доржийн Баасан жаргал, Мөнгөн цэцгийн Сүхбаатар, Өлзий дотхын Байгаль, Чой хүүгийн Даваа хүү, Ган хуйгийн Алтан цойж нар гарч ирж байна. За тэмцээн уралдаан зохион байгуулахад хамгийн чухал нь адуун сүрэг оруулж байгаа хүмүүс эрхэм чухал байдаг. За өнөөдрийн адуу сайхан морьдууд байна. Залуучууд ч гэсэн сайхан уургалж гарагдаж байна. За хоёр адуучин 27 оноотой, 21 оноотой болоо залуучууд асарч байна. Сайхан уурга барьдаг залуучууд байна да. Зоригоогийн Бэлгүүн гарч ирж байна. За өнөөдрийн тэмцээн уралдаанд адуун сүрэг оруулж дэмжлэг үзүүлж байгаа залуу уургал шүрэн дээр 9 оноотой болж байна. За морьтой шүрэн дээр нь 2 морь гарч ирсэн. Сайхан жазраг гаргаж өглөө дөө. Байран дээр нэргүүлээл. За наагуур нь адуу орсон уургаа усал гаргаж штэ. За би тэхэн удаашруулалт харж байна. За уурганыхаа гол орч адуу оруулахгүй залуу байна. За 18 оноотой явган шургуулж байна. За дөрвөн адуу гарсан. За унагаачихсан. 24 оноотой болж байна. За Зоригоогийн Бэлгүүн тулга бор морьтой явж байна. Шүүраа шүүрж байгаа юм байна. Уургаа бас шүүрчээ. За уурга шүүрэн дээр дүүрэн оноогоо аваад морьтой шурган дээр нь хоёр халдсан морь гарсан уурга нь хуурчиж байгаа юм болоо да. За аюухан шурган дээр гурван адуу гарсан үзүүрийн адуу шургуулаа. Байран дээр нь зогсоогоод за бүхэл 18 оноотой болчлоо штэ. За ах дүү хоёр адуу чи хоёулаа сайхан уургалдаг юм байна. За Баасан жаргал алаг морьтой явсан. За ташуур дээр нэлээн дуц замарны явдлаа зассан уургаа шүүрч байна. За гурван оноотой морьтой шургуулсан ганц морь гарч ирж байна. За сартай хонгор морийг. уурагласан болж унагаажиж байна. За 9 оноотой явган шургуул жан 2 адуу гарсан. Арай яарчж байгаа болоо да. Сая бол жоохон тогтун уураглахгүй дээ. За Монгон цэцгийн Сүхбаатар. За ташууран дээр дутаж байна. Уургаа бас алдаж байна. За морьтой шурган дээр нь дөрөв морь гарсан. Алдаж байна. За өлзий тогтохын байгаль гарч ирж байна. Алдсан морьтой. За ташуураа шүүрээд авсан, уургаа бас шүүрч байна. За морьтой шурган дээр шар хээр морийг уургалаад зогсоогоод авсан. За нийлбэр оноо нь 12 оноотой болж байна. За би түүхэн удаашруулалт харж байна да. Сайхан жуургалж байна. Уургаа сайхан өлгөөл. Уурган морийг суулгачихж байна. За явган шурган дээр 3 адуу гарсан, урт уургаа шуургалж байгаа бололтой залуу маань алдаж байна. За Чоо хүүгийн даваа хүү явсан. За ташуураа шүүрээд ташуураа нөгөө гартаа сэлгээд уургаа шүүрч байна. За морьтой шурган дээр зөв талаасаа шургуулах нь дөрвөн морь гарч ирж байна. За уурагласан боловч дутаж байна. За явган дээр алдаж болохгүй дээ. Хоёр морь гарсан. За зогсоогоор авна да. За өөрөө сууж чадахгүй байсаар байгаад за уургаа алдчихж байна. За Сүмбэр сумын сүүлийн адуучин Ган үеийн алтан цоож за уургаа шүүрэх ёстой. За ямар тач уургаа шүүрээд 3 оноотой болсон, морьтой шурган дээр нь хоёр морь гарч ирсэн. Дутаж байна. За ингээд энэ сайхан өдөр Алтан бүлэг сумын Алтан овоо 3 дугаар багийн төрхийн аман зохион байгуулагдсан Төв аймгийн төвийн бүс аварга шалралт адуучин тэмцээний 5 дугаар багийн шагналын өргөмжлийг уншиж танилцуулах гэж байна. Өргөмжлөл Эрхэм мөндөд Мөнх Тэмүүжин Танаа Төв аймгийн адуучдын холбооноос зохион байгуулсан Төв аймгийн төвийн бүсийн аварга шалралт адуучин тэмцээнд өөрийн авьяас билэг ур ухаан хурд хүч авхаалт самбаагаараа 5 дугаар эзэлсэн тул өргөмжлөл медаль үнэ бүхий зүйл хадгалуулав. Төв аймгийн адуучдын холбоо Төв аймаг Алтан бүлэг сум 2025 оны 12 сарын 12 гэсэн байна. За баяр хүргэе. За энэхүү Төв аймгийн төвийн бүсийн аварга шалралт адуучин тэмцээний 5 дугаар байранд Алтан бүлэг сумын Мөнх Тэмүүжин шалгарсан. За шагналыг өнөөдрийн тэмцээн уралдааныг гардан зохион байгуулсан Алтан бүлэг сумын адуучдын холбоон тэргүүн Даваа доржийн Пүрэв шиг шагналыг гардуулж байна. За дөрөвдүгээр байранд за Төв аймгийн төвийн бүсийн аварга адуучин Энх таймны Хошин баяр шалгарсан шагналыг Төв аймгийн адуучдын холбооны дэд дарга Өсөг жаргалын Баян далаа шагналыг гардуулж баяр хүргэж байна. За 3 дугаар байранд Сүмбэр сумын харьяат Сүмбэр сумын адуучдын холбооны тэргүүн Зоригоогийн Бэлгүүн шалгарсан. За шагналыг Батсүмбэр сумын аймгийн аварга адуучин Пүрэвдорж шагналыг гардуулж байна. За 2 дугаар байранд Баян өнжүү сумын харьяат Отгон баярын Чулуун даваа шалгарсан. Шагналыг Төв аймгийн адуучдын холбооны нарийн бичгийн дарга Цэрэн жамцын Шанцал долом шагналыг гардуулж баяр хүргэж байна. За энэхүү Төв сайхан нутгийн төвийн бүсийн аварга шалралт адуучин тэмцээн амжилттай болж өндөрлөж тэргүүн байранд 2023 онд Төв аймгийн аварга адуучин болж исэн Хүү долоо цагаан хөтлөөр дутагладаг аймгийн аварга адуучин Батсайханы Баасан сүх шалгарч байна. За шагналыг өнөөдөр тэмцээн уралдааныг за баг хамт олонтойгоо амжилттай зохион байгуулсан Төв аймгийн адуучдын холбооны тэргүүн Үүр цайхын Чин зөрг шагналыг гардуулж баяр хүргэж байна. За энэхүү Төв аймгийн төвийн бүсийн аварга шалралт адуучин тэмцээн амжилттай болж өндөрлөж за өнөөдөр тэмцээн уралдааныг дэмжин ажилласан зохион байгуулсан бүх хүмүүстээ баярласан талснаа илэрхийлье. Мориндоо хайртай хүн эх орондоо хайртай гэдэг монголчуудаа морио уная. За сайн байцгаана уу. Намайг Төв аймгийн Аргалан сумын Батсайханы Баасан сүх гэдэг. Өнөөдөр тэмцээн уралдаан сайхан боллоо. Өнөөдөр түрээсэндээ баяртай байна уу. Нутгийн зангаландаа сайн онд мэд тарган тавтай сайхан өвөлцгөөрэй л гэж хэлье да. За намайг Төв аймаг Алтанбулаг сумын харьяат Төвийн бүсийн аварга адуучин Тайван Новшин баяр гэдэг. За өнөөдрийн тэмцээн бол өргөн дэлгэр сайхан болж байна тэг журамтай. Одоо дөрөвдүгээр байранд орсондоо баяртай байна. За нутгийнхандаа үнэтэй өвөлжиж хаврыг сайхан угтаарай гэж хэлье да. За Төв аймгийн Алтанбулаг сумын залуу адуучин байна. Ах нартайгаа ингээд адуу малдаа яваад ингээд сайхан байна. Өнөөдөр ах нартайгаа ингээд тэнцвэх өрсөлдлөө ингээд нэлээд өрсөлдөөн эцэст сайхан тусгай байр эзэлж байна. Тэрэндээ баяртай байна. За тэгээд энэ өвөл сайхан өвөл болох болтугай. Уургандаа эвтэй адуундаа ойрхон байцгаарай. Аав ээждээ юуны түрүүд баярласан талархснаа илэрхийлье. За сайн байцгаана уу. Өнөөдөр Төв сайхан нутгийн маань адуучин залуус маань баруун бүс төвийн бүс гээд сайхан адуучин тэмцээнээ хийгээд амжилттай сайхан болж өндөрлөө. Одоо маргааш нөгөөдөр ихэд одоо зүүн бүс маань болно. За ингээд нийт хүрэлцэн ирсэн адуучин залуустаа цаашдынх уралдаан тэмцээнд нь өндрөөс өндөр амжилт хүсье. Төв аймгийн адуучдын холбооны дэд тэргүүн Баянтэлэг миний зүгээс адуучин залуус та бүхнийг дараагийн тэмцээнд амжилттай сайхан оролцохыг хүсэн ерөөж байна. Энэ сайхан өдөр Төв аймгийн Алтанбулаг сумнаа зохион байгуулагдсан Төв аймгийн төвийн бүсийн аварга болох адуучин тэмцээн Төв аймгийн Алтанбулаг сумын Алтан аваа 3 дугаар аймаг нутаг Зүрхийн аманд Төв аймгийн Сүмбэр сумын адуучдын холбооны тэргүүн Зоригоогийн Билгүүний адуун цэргийн бэлчээр дээрээс амжилттай зохион байгуулагдлаа. Тэгээд хамтран зохион байгуулсан Билгүүн зүүн сайхан өөрийгөө сайхан танилцуулаад. За юуны өмнө сайхан тэмцээн зохион байгуулж олон залуустай нэг өдрийг ч гэсэн эд хаваа сорин өрсөлдлөө. Тэгээ ямар ч байсан 3 дугаар байранд орлоо. Би бол Төв аймгийн Алтанбулаг сумын уугуул Зоригоогийн Билгүүн Сүмбэр сумын суугуул гэж явдаг. Тэгээ би сумын аваргат хоёр удаа түрүүлээд энэ жил аймгийнхаа аваргат дэд байранд шалгараад энэ агтан нүрээдийн урд сорилгот дөрөвт орчоод агтан нүрээтэд очоод 18 оноо тасагдсан байгаа. Тэгээ өнөөдөр энэ дээр ч нэг дутуугаа гүйцээж дундуураад хүртлээ. Алтан бүс уугуул суугуул нутагтаа бас олон жил дотор нүүдлээр явж байгаа тийм ээ. Оо тэгэлгүй яхаа. Би чи 19 оноос хойшоогоо Алтанбулагаас хойшоо ер нь адуутай. Тэр Сүмбэр сумын тэр мэргэн шувууд тарвагатайн даваа шар хөтөл ингэж 4 5 жил ер нь явсан. Энэ жил жоохон үс ургамал муутай. Тэгээд энэ жилийн хувьд нутгаараа л байна да. За өнөөдрийн тэмцээнийхээ талаар сайхан сэтгэгдэлээ хуваалцвал. Оо сайхан тэмцээн боллоо. Ер нь одооноос сайхан тийм сэлүүхэн бас гоё гардаг адуун дээр л тэмцээн хийгээд үнэн шударга л өрсөлдөж ивэл тэмцээн ер нь хамгийн сайхан да. За. За ингээд хамтран сайхан тэмцээн зохион байгуулсан Билгүүн тэргүүндээ бас баярлалаа. Тэгээд нийт төвийн бүсийнхээ адуучиддаа болон төв сайхан нутгийнхаа зоо олонд бас энэ сайхан өвлийг үнэтэй сайхан давж хүрээ хурдгаа хүчин зулгахын ерөөлөө хүрье. Тэгээд Монгол түмний адуу дагасан өв соёл үүрд мөнх мандан бадрах болтугай гэсэн ерөөл өргөе. Монгол адуучин Entertainment. Үндэсний өв соёлыг түгээн дэлгэрүүлэгч Хушхан брэнд. Эрүүл хүнсээр дэлхийг дайлна.